Танд хэрэгтэй үгийг хэлэх өнөөдрийн өглөөний хүн хэн байх вэ? Таныг түүнтэй холбох төлөвөн Их Дэлхийн радио 107. Их Дэлхийн радио 107. Өглөөний хүн. Чухам юуны тухай өгүүлэх гэж үг гадарлсан байх. Тэгэхээр юу тач үг кинонд ямар үйл явдал өрнөдөг болохыг томил өрхөн зүб болов уу? Баг залуу наснда Леон чинэлэг айлын нэгэн охинтой хайр сэтгэлийн холбоотой байж, гэтэл хүний мөн чанарыг байгаа байдлаар нь дүгндэг охины эцэг. Түүний борогдуухан аж байдлыг хараад л нэг муу хулгайч мэтэр үзэж улмаар тэрсэлэн эсэргүүцэх охиноо өөрийн гараар хөнөөч гэж. Үний улмаас хагацгүй хэмээн итгэж хайрын хүчээр дийлнэ гэсэн Леон төсөөлөх аргагүй уй гашууд унсан шигэ барьж хорхоос өнгөрсөн уур хурслын галж шатсан байна. Эцэст нь Леон охиноо өнөөсөн атуу эцгийн аминд хүрснээр ирээдүйн мэрэгжлийн алуурч болох замлаа нээсэн эмгэнэлт үхтэй нэгэн болж хуурчээ. Онцог үлрэхин хэрээр Леон ажилдаа улам мэрэгшиж хүний амьд хүрнэ гэдэг нэг их сэтгэлийг нүтгэх зүйл биш болно. Гэхдээ тэр хүйтэн цус далуурчин гэхээсээ илүү гим нэгэлтнүүдийн хүртэх ёстой шанган бүртээдэг гисгэгч байсан гэхэд хэлсдэггүй биз. Нэгэн дөнгөрсөн амьдрал хайрлан дурлах эрхгүй зүрхэн үнэндээ маш их шаналт удаан чимээгүй явсны эцэст Леон нэг л өдөр хуршайлын баг охин Матилдатай уулзна. Тийм ээ, бурхан түүний амьдралд өнг оруулж өнгөрсөн бүхэнд чи буруугүй гэх шиг өөр нэгэн харийг илгээсэд нь энэ байх ажээ. Гэсэн ч буугаар өмдөрсөн хүн буудуулж л дуусна гэхчээр өсвөр насны өнчөрчөлдсөн охин Матилдаг орхигдсон хувь тавилан гасна гэрэлт өмдөрлийн амар амгалан хөрсөн дээр татхан гаргаж ирэхийн тулд амбиэр хамгаалсаар үргэдэж төгсдөг. Тэмээ эрхэм сонсогч минь, Леон бол хорвоод хүн гим зэмгүй насыг барна гэдэг хамгийн хэцүү болохын тод жишээ бөгөөд гол нь тэр хүссэндээ энэ гимт замыг сонгоогүй, харин хүмүүс түүнийг төлөксөн гэдгийг түүний дотоод мөн чанар хийгээд унагсан үлэмснийх нь өнг гэрчлэн. Харин Матилда бол хорт урмгийн талбад унсан сарна цэцгийн өрөө байсныг Леон хараад тэнд нь үлдэхийг хүсээгүй нь хорвоо тэр ядаж нэг ч гэсэн гэрэл асч байгаасаа гэсэн хүсэл нь болов. Зүрхний минь хэлбэр. Тэгэхээр сая киноны тухайд товчхон дүгнэсэн бол одоо тус киноны дууны талаар өгүүлье. Ихэнх монгол хүн сонсоод мэддэгэр нь чухам юуны талаар ярьж байгааг нь тэр бүр ухаж ойлгоод байдгүй. Үнэхээр хизээч хучирхааргүй санааг агуулсан дуу гэж байдаг бол тэр нь энэ киноны дуу завмун байж таарна бах. Дуу шиг дууны шүлэг шиг шүлэг чухам яагаад хүмүүсийн дунд тэгж удаан амьдрдаг болохыг ярихын тулд нүгцэн санааг илчлэхийн төлөх эхний үзрийг дэлгэе. Стинг хамтлагийн зүрхний минь хэлбэр гэгч дуу хүмүүс 1994 онд бүтээгдсэн Францын нэрт найруулагч Люк Бессоны Леон киноны дуу гэдгээр нь илүү өндддөг бах. Тэгэхээр сэтгэлгээч үл үзэгдэх мөн чанар нь хүн бүрт ижил хэлбэр хэмжээтэй өгөгдөв болох талаар өгүүлэх энэ дууны гол үндсэн нь хүний дотроос урган гарах тэдгээр чиг хандлагыг ерөнхийд нь хөзрийн дөрвөн өнгөр ялан илэрхийлсэнд оршно гэж тайлах байна. Тодруулбал покерын ширээний ард суусан ихэнх тоглогчид тоглоом эхлэхэд дуус хүртэл гарт нь ирсэн модонд үндэслэн шийдвэр гаргадаг нь амьдрал дээр хүн үзэл бодол хүсэл сонирхол гэхээсээ илүү хувь хүн чанарынхаа дагуу сонголт хийдэгтэй агаар нэг үзэгдэлтэй. Бүх зүрхэн тэр байдгүй бололтой. Гэл цэцэг дөрвөлжин гэсэн гурван өөр хэлбэрийн зүрх гардаг хэрнэ. Ягаад ч юм бундан гэж нэгч хэлдэггүй. Зүгээр л дээрх гурван хэлбэрийг дурдаад эцэст нь энэ бүх хэлбэр нь миний зүрхнийх лав биш гэсэн санааг тодтгож өгсөн байдаг. Тиймээс эхлээд тэдгээр хэлбэрийн талаар дуунд яг юу гэж ярьдаг болохыг эргэн нэг санах хэрэгтэй байна.
Тэгэхэр гэлийн үзрийг дайчин ирсэн илтгээд цэцгийг дайны зэвсэг гэсэн хэрнээ энэ бүхнийг худалдаж авах мөнгөгүй юу? Бүх ялалтыг өөрийн болгох гол хүч нь дөрвөлжин метр дүрсэлсэн байгаа юм. Үүнийг өөр дээрээ тусган хөрвүүлэх аваас элдэн миний хамгийн сайн мэддэг болон чаддаг зүйл гэвэл зэвсэг нь ерөнхий нэршил гэдэг утгаараа магадгүй миний хүмүүс уу юу намайг аюулаас хамгалах хүрээлэл байж болох юм. Мөнгөний хувьд бол байгаа хэмжээтэй тэнцвэрс нөлөө хүч хоёрыг худалдан авч болох нь хэн бүхэн тодорхой үз. Яхарахгүй чухал гэх энэ өгөгдлүүд нь бүх зүрхний хэлбэр тодорхой нэг байдлаар шингэсэн байдаг юм бол бунд нь чухам ямар шинж төлөвт буюу юу ямар хэлбэрийн зүрхийг төлөөлсөн болоод сөхөгдөлгүй үлдв. Охны харсан зүрхний хэлбэр. Зорлог гэд аль нэг талтаа нь ямар нэгэн байдлаар бичсэн байх учиртай. Тэр үднээс нь харин энэ нэг зүрхнийх нь хэлбэр яг ямар байж болохыг тодорхойлох гэд оролдъё. 5 настай дүүгээ тамхины 8 настай гарт алдаад барахгүй араас нь өөрөө явахын даван дээр байсан өсвөр насны өнгө тод зүс төгс хөрш өхнийг мэрэгжлийн алуурчин Леон гэрте орогнуулж улмаар түнд өөрийн ариун дурчлаг мэдлэгээс хуваалцах болсноор хин нэгнийхэн сэтгэлд нэг тийм биби нэг гэсэн мэдрэмж төрж байгаагаар энэ кино өрнөдгийг та мэдэх үз. Тэгвэл өнөө хэлбэрэн тодорхойгүй зүрхний эснийг Леон гэвэл эрсүүч гэлээ болгоомжгүй охноос л илүү тохирно гэж бодлоо. Тэр бол маш болгоомжтой. Бүгдийг урьдчилан тооцоологч, мөн дээр нь ганц нүд цавчлаг хүн бүтдэг хэрнэ. Илэн далангүй бяцхан охины өмнө ичингүүрч тэрч бүүнл өнгөрсөн түүхээ ярихтаа нулим сонгодог. Эвдрээгүй хүчтэй. Ингээд болохоор охины Леоны дотроос олж харсан тэр зүрх нэг тийм гэрэлтэх маягтай. Гол нь яг бундан хэлбэртэй байсан болов уу гэж төсөөлнө. Үнэхээр энэ дуу анханасаа энэ кинон зөрүүлэгдсэн бол Леони Матилдад бэлгэлсэн шиг элд зевсэг мөнгөний алинаас нь ч илүү тийм хүчтэй сэтгэлээр ямар ч том дайсныг устгаж мөн хин нэгний амьдралыг аварч болдог тухайл байж таарна байлгүй. Дэлгээгүй нэг хүзрийг танд үлдээсэн үү? Болж дурлах тохиолдол нь гол төлөв өөрийнх нь сайн мэддэг эсвэл амьдралд нь болсон явдлын талаар ярьсан байдгаас үүддэг болов уу? Зохиогч ч гэсэн энэ үзэгдлийг харгалзан үзсний дүнд гичнэн өөрийн сэтгэлээс гаргасан ч гэлээ бичгтээ аль болох олон хүнд хүргэх талаас нь боддог л байна. Тийм ч учраас хүмүүс зүрхний хэлбэрийг дуулахдаа хин нэгний тухай гэхээсээ илүү энэ бол надад таалагддаг байр суурь эсвэл би ч мөн ийм л бодолтой гэсэн өнцгөөс ханддаг байх магадлал өндөр юм шүү. Иймээс энэ дуун дээр гарах тэр сүлийн нэг нууцлаг хүзрийн хэлбэр заавал бундан байх чадваргүй байх. Магадгүй бундан байх ёстой ч бай тэр нэг хэлбэрийнхэн цаана зүгээр л тухайн үед дуулж буй хин нэгний зүрхний мөн чанар л ноёлох болов уу? Нэг үгээр энэ дуг та дуулвал таны л зүрхний хэлбэрийн тухай болж хувирах болно гэсэн санаа юм. We'll be okay here, Leanne. He deals the cards as a meditation. The dudes he plays never suspect. He doesn't play for the money he wins. He doesn't play for respect. He deals the cards to find the answer. Sacred geometry of chance, the hidden law of a probable outcome, the numbers lead a dance. I know that the spades are the swords of a soldier. I know that the clubs are weapons of war.